За сайн мэцгэн үү манай Darkmy podcast-ийн маань шинэ 7 өдрийн шинэ дугаар ороход бэлэн болсон байна. Бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За дөлгөө миний би энэ удаагийнхаа дугаараар бассаллаа. Нилийн сонирхолтой хуурам мэхлэгч тэмнэг амар залтай нэг эмэгтэй хийсэн хэргийг ярихаар бэлдсэн байна. За тэгээд дугаараа сонсож эхлэхээс өмнө subscribe дараагүй бол subscribe дараад, like дараад хэргийн талаар сонсож дуусаад хэрэгтэй холбогдлоо бас өөртөө бодсон сэтгэлээ бидэнтэй хуваалцаарэ гэж хүсье. За ингээд шууд хэрэг ярьж эхлэе. За хэргийн гол хүн болох Шила Дэвол гэдэг эмэгтэй 1969 оны 5 сарын 11-нд Вирджиния мужид төрсөн. 20 настай байхад нь бол ээж аав нь яг өөрсдийн төрлөх орон болох Иран руугаа гэр бүлээрээ буцсан мэлээ. За тэгээд багнасаа бол тэндээ өнгөрөөж амьдарч байгаад Шилаг 16 настайд нь гэр бүлээрээ эргээд Америк руу цагаан жил амьдарч эхэлдэг. Түүний хүүхэд нас бол нэг тийм дутагдах, гачигдах зүйл байхгүй, маш аз жаргалтай өссөн. Ээж аавны хөдөлмөрч, дээд боловсролтой, хоёулаа шинжлэх ухааны судлаачаар ажилладаг, санхүүгийн тал дээр ямарч асуудалгүй хангалуун амьдардаг. Нью-Йорк хотын захын дүүрэгт бол маш том хаустай, тэгээд Шилагийн хувьд хувийн сургуульд сурдаг, хичээлдээ бол маш онд сайн сурдаг их ухаантай охин. Ээж аавгаа дагаад бас л ер нь эрүүл мэндийн салбарт ажиллах тийм хүсэлтэй. За түүний ээж аав бол муслим шашинтай, шашиндаа бол маш өмнөч хүмүүс байдаг. Охноо өсөр настай байхаас нь эхлээд үеийн хүүхдүүдтэйгээ уулзаж болохгүй, хүнтэй ер нь огт үерхэж болохгүй гэдэг. Үүнээс нь болоод охноо ээж автайгаа бол нилээн муудалцаж энэ асуудал болдог. Нэг удаа өвчин намдах юм хүртэл олноор нь нууж ээж автай эсрүүцлээ илэрхийлж байсан удаатай. Шилагийн доор бол нэг эрэгтэй төв байдаг. Тэр төвийнхэн талаар мэдээлэл нэг бараг байхгүй гэдэг. Шилагийн хэлснээр бол дүүн шизофрентэй, тэг ийм эмгэгтэй учраас бол ээж аав нь олон нийтээс хүүгээ хэд нэгэн тусгаарлагдаг. Хамгийн ойрын гэсэн гэр бүлүүд хоорондоо л дүүтэй нь уулздаг болохоос ш өөр хүмүүс ерөөсөө дүүтэй нь уулздаггүй. Ерөнхийдөө нэгэн нууцлал бол байдаг. За, Шила 18 наснда 10 жилээ төгсөөд коллежид биохимийн чиглэлээр суралцаж эхэлж 21 наснда яг одоо ээж аавынхаа хүслээр гэх юм уу хүнтэй суусан ба. Өөрөлдөлтөө л энэ гэрэлт бол ээж аавын яг зааж өгсөн хүнтэй би шууд хүчээр суусан цохон байгаасан тэм гэрэлт гэж хэлсэн ч ээж аавын хувьд бол тэрийг бол нэлээ үгүйсэгдэг. Ямар ч тач өөрөөс нь 7 насаа ирэх Фарид Мусави гэх хэрэгтэйтэй хурмаа гэж хамтдаа амьдарч эхэлсэн. За энэ хоёрын хувьд бол нэг нэгэндээ ерөөсөө хайргүй, ямар ч тийм адил төстэй тал байдгүй, хамтдаа цагийгч баг өнгөрөөдгүүгээр барах уу, барь л хоорондоо юм ч ярьдгүй, тус тустай өрөөнд байдаг, хэрэлсэн ихнэн нөхөр гэхээс илүү зүгээр л нэг байр хувааж хөсөлж суудаг roommate шиг л харилцаатай байдаг. Удалгүй коллежид үргээд Нью-Йоркийн ангаах ухааны коллежид магистр суралцаж эхэлсэн. Ингээд тэндээ аль 3 жил суралцаж байх үед 25 наснаа нэг сургуульд явдаг өөрөөс нь 2 насаар ах Пол Кристос гэдэг ухаантай мэрэсэн зүйлтэй их тууштай байдаг. Хичээл сургуультай бүх анхаарлаа төвлөрүүлж мөрөөдлөхийн ажилд орж ажиллахыг боддог нэг тийм залуутай танилцсан. Хичээлдээ ер нь хамаг цагаа зарцуулдаг болохоор хүнтэй өрхөх зав зай бараг гардгүй гэх юм уу? Тиймээс хүнтэй өрхөж өрөөсөө үзээгүй тийм хэрэгтэй. Тэгээ нэг удаа энэ хоёр хамтдаа судалгааны гүрэвт байснаар танилцсаж байгаа Полийн үдэнд Шилаг харахад бол маш хөөрхөн аяртай, ухаантай, нийтэйч тийм цоглог эмэгтэй байна гэж харагдаж, тэр хоёрч хоёулаа их олон төстэй сонирхолтой байсанд бол шууд л түнд таалагдсан. Ингээд анх уулзсанаасаа хойш тэр хоёр бол баян уулздаг болоод үерхэж эхэлсэн. Тэгээ Шилач одоо нөхөртэй шүү дээ. Тэгсэн нэ тэрийн мэдээж энэ Полд бол хилээгүй нууцлсан. Тэгсэн хэрнээ баян надад нэг тийм амар том нууц байгаа. Хэрвээ тэр нууцыг мэдэх юм бол барин надад саалах баха гэл нэг тийм ингээд зовиртай ингээл нэгээ баян тавтад байдаг гэсэн нэ тэгэд Пол болохоор тэг юу юм би зүгээр хэлчихэ шүү дээ. Ямар амт юм бэ гэхээр ерөөсөө хэлтгүй. Ингээд Шила бол нөхөртөө хэрнээ энэ давхар нэг хүнтэй уулзаж үерхэж эхлээд нэг жил өнгөрсөн ба ингээд нэг өдөр Пол руу нэг хүн залгаад би Шилагийн нөхөр байна чи манайх нартай уулздсан юм гэж ярьснаар Шилагийн нууц ал Полд мэдгэцсэн. Тим дуудлага аваад бол нэлийн шок нороод Шилатай ярилцаж утсан. Тэгэд чиний тэр яриадсан том нууц чи энэс юм уу? Үнэнээ надад хэлээч гэж хэлэхэд Шила бол бүшүүд уйлаад бүх үнийг хэлж би түнд хайргүй. Тэр гэрэлтээс би өөрөө гарч чадахгүй байгаамаа. Бара хүчээр гэрэлсэн. Тэгээ би чамд хайртай намайг уучлаарай. Үнэнээ хэлээгүүд гэж хэлсэн чинь Пол бол түүлчээ одоо түүнээсээ салж болно штэ гэж хэлдэг. Шилагийн хувьд шууд л үгүй би хэрвээ нөхрөөсөө салах юм бол манай ээж аав гэр бүлийнхэн мэн гаагац чиртоод гэр бүл хичгүүртэй зүйл авчирлаа гэж намайг зөвхөх болно гэж хэлсэн.
Ингээд хэлэхээр нь Пол за тэгвэл хоёлаа ерөөс ингээд харилцаагаа дуусгая. Би мэдээж нөхртөө өнтэй уулзаад байна гэж байхгүй гэж хэлсэн чинь Шила үгүй би чамаас бүр үнэхээр салмааргүй байна. Би чамд хайртай гэж хэлэнгүүтээ шууд нөхрөөсөө салахар шийддэг. Ээж аавын шашны үзэл бодлоос болоод охин нь нөхрөөсөө салж байгаа нь мэдээ оо тэдэнд мэдээж таалагдаагүй. Тэгсэн чинь Шила зөрсөөр агаад нөхрөөсөө салж Полтай уйрсан хэвээр үлдсэн. Полч түүнийг одоо ойлгож, уучлалж бүхний шинээр хилтгэсэн ба нийтдээ 6 жил үргэж байгаа Шила 31 настай байхад хэд хурмаа ицгэсэн. Ингээд энэ үеэр бол тэр хоёр хоёулангийнхын карьер бол маш амжилттай, хүссэн үссэн ажилдаа орцгооч гсэн. Пол хор тавдраас үрдчилэн сэргийлэх аргуудыг хөгжүүлэх зорилготой анагаах ухааны судалгааны чиглэлээр ажиллаж, харин Шила Purdue Pharma гэдэг компани анагаах ухааны судлаачаар ажилладаг. Одоо ингээд харахаар Шила хайртай үнтэйгээ суучсан хүссэн ажилтнаа маш сайн цалинтай ажил амьдрал нь одоо юугаарч тутгааргүй 50 сайхан амьдарч байгаа хгүй тэгсэн хэрнээ Шилад энэ бол хангалттай байгаагүй тэгээд нөхртөө гэрлээд 1 жилийн дараа нэг компанид хамт ажилладаг Нэлсон Сеслер гэдэг эртээ уулзаж нөхрөө бас л араар нь тавьж эхэлсэн. Нэлсний хувьд Шилаг хараад маш их хүн татмаар харилцаад ярилцаад хамт байгаад л амар тэм сэтгэл татам нийтэд зүгээр хааштай гэж бодож түн татагдах болсон. Шилад ч Нэлсон ихээр таалагдаж 2001 оны зунаас уулздаг болоод шууд л үерхэж эхэлж харилцаа нь маш хурдан тогтносч эхэлсэн. Үүнийг нь бас л Шилагийн нөхөр Пол мэдгүй бас түүний нөхөртэй гэдэг энэ хамт ажилтыг одоо энэ найз залууч гэсэн мэдгүй ингэж араар нь тавьж эхэлсэн ба. Шилагийн нөгөө эрэгтэй дүү штэ шизофрентэй. Тэгээд гэр бүлийнхаа дотны хүмүүстэйгээ л уулздаг гэд ярьсан штэ. Тэгээ нөхөр нь ерөөсөө одоо тэр дүүгтэй танилцж байгаагүй мэлээ Пол. Тэнийг өдөр Шила нөхөртөө хурж ирэнгүтээ манай дүү надтай уулзахаар манад ирж хонмоор байна гэсэн. Тэгээ дүү юмээ сэтгцэн өвчнөө амьдралд нь ямар нэгэн одоо жижиг гэн ч хамаагүй өөрчлөлт гарвал шинэ хүмүүстэй уулзах гээд зөндөө олон зүвсэс болоод хүчтэй сэтэрч бүр тэсэрдэг. Намаг хүнтэй сүснэг одоо л мэдгүй чамагч сонсож байгаагүй гэр бүлийнхэн маань түнд хилээгүү хилээд хэрэггүй гэж үзээд тэгээд дүү маань над дээр ирж уулзах ганц л арга байна. Тэр нь чи амралтын өдрүүдээр буудалд очоо хонжохдохгүй гэж гуугаад тэгэ бүр зогсохгүй буудал руу явахдаа чи энэ гэрт бүр огт амьдрдгүй юм шиг бүх хувцас, хунаар, хэргэлдэг эд зүйлстэй нойлд байгаа одоо юу гэдэг сайз мойз хэргэлдэг эрэгтэй хүний гэсэн бүх зүйлсээ аваад явчихдаггүй гэж гуйсан. Тэгээ би үнэхээр дүүтэйгээ уулзаж гэртээ түүнийг авчрахыг хүсэж байна. Цагийг хамт өнгөрүүлмээр байна гэж тайлбарлаад үүнийг сосоод Полт нилээн гайхажсэн гэсэндээ за өвчин зовлонтой хүнийг ойлгох хэрэгтэй баха. Үнэхээр л тийм юм бол би ойлгож байна гэд зөвшөөрсөн ба. Үүнээс харахад бол Шила ямар амар тийм тарих угаах, худлаа ярих тийм чадртай гэдэг нь бол харагдаж байгаа. Ингээш нөхрийнхөө гэртэ байдаг уул мөрийг бүгдийг нь арилгаж агаад яг үнэндээ мэдээж нууц амрга гэртэ авчрахын тулд зайлмих гаргаж худлаа хэлж нөхрөө мэхэлж бас дээр нь нууц амрга болох нээснээ хүртэл мэхэлж гэртэ авчирдаг. Нэсэн түүний гэрт ирэхэд яг л ганцаараа амьдэрдэг эмэгтэй хүн шиг харагддаг. Тэг хөөрхөө Полч гэсэндээ бүр маш сайн хэлснээр нь бүх зүйлээ баглаад аваа авчдаг. Ингээч нөхрөө буудлын руу явуулах нь ганц амралтын өдрүүдээр зогсоогүй, бүр сард нэг удаа, заримдаа хоёр удаа ирдэг. Тэр болгоно Пол нөгөө л хамаг юм баглаад аваад явдаг. Тэг энэ ч мэдээж одоо маш их ажил байгаа шүү дээ Полийн хувьд л. Тэгсэн хэрнээ одоо эхнэрээ маш сайн ойлгож дүүтэйг нь уулзуулханд бол ингээ итгээд яваад байсан ба. Яг энэ байдлаар нэгэн хэдэн сар үргэлжилсэн ба эхлээд олон удаа Пол ойлгож байсан сүултээ бүр арай л олон удаа ойр орхон болоод тийж явах хэрэгтэй болсон нь маш туухгүй хачин санагдчихсэн. Тэгээд тэрийгэ ч ихнэртэй ер нь хэлж эхэлсэн баг багаар. Үүнээс нь болоод Шилач угаасаа хөрөө ерөөсөө хахараа болцсон түнтэй цагийг өнгөрөөх нь хэтэл бас л яг нэг өмнөх гэрэлтийнхаа нөхөр шиг харилцаа нь нэгэн муудаж эхэлж улам л хүндэрч эхэлсэн. Ингээд Шила одоо ийм том нууцтай явсан харин түүний одоо нөхрөө араар 50 одоо нууцаар үргэж байгаа нөгөө Нэлсон гэдэг залуу нь бас л нэг том нууцтай. Тэр нь яг үнэндээ Шилад уулзахаас жилийн өмнөөс эхлээд үргэж эхэлсэн найз охинтой. Тэр эмэгтэйгийн Анализа гэдэг эмэгтэй маш нөхөрсөг, гоё нэрхтээ, хүмүүр түн сайн байдаг, дээд боловсралтай, Харвардд сурч төгссөн, ашалтай маш ухаантай эмэгтэй. Тэгээ Нэлсэнтэй хамтдаа ажилладаг. Тэгэхээр Нэлсэн, Шила энэ Анализа 3-аа хамтдаа нэг тэр Purdue Pharma гэдэг компанид ажилладаг байсан мэлээ. Гэхдээ Анализагийн хувьд нөгөө бүр одоо тушаал дэвшээд хэмүү ажиллаа сайжруулад өөр газар ажиллаж эхлээд Нэлсний гэрээс хэд 2 цагийн зайтай одоо зайтай газар нүүцэн. Тэгээ энэ хооронд нь бол Шилатай уулзаж эхэлсэн байдаг. Энэ гурав нэг газар хамт ажилладаг гэсэн. Гэхдээ Шила Анна хоёр ерөөсөө нэг нэгнийгээ танихгүй угаасаа энэ нөгөө нэг том компани учраас маш олон ажилчдтай.
За ингээд бүр холон бантан болж тал талдаа ингээд найз охин болоод нөхрөө хуурж явж байгаа энэ хоёр ингэж явж байгаад удалгүй шийла. Найз залууга бол тэр Анализа гээд найз охиныхон талаар олоод мэдсэн. Тэгээд тэрийг шууд нээсэнд хэлээгүй. Тэнгүүхтэй өөрөө адилхан нөхрөө араар тавьж байгаа штеп. Тэгсэн хэрнээ би өста энд хууртагдлаа. Яаж өөр хүнтэй одоо найз охиндөө байж болтын гэж бүр амар уурлаад тэг нөгөө юм битэй гэж хэсэндээ баг баар судалж эхлээд ер нь ямар хөөхөн байд ингээд дээрэснээ нээсний ч гэсэндээ мөрдөж эхэлсэн. Тэгээ ер нь өөр найз охинтой гэдгийг сонсоод бүргээсэнд илүү ихээр татагдаж тий одоо өөр найз охинтой юм чинь намайг хаяад явчих боломжтой юм байна. Надаас салчих үдэ гэдгээс бүр улам илүү хайгаад түүнд татагдаж харамлаж хартаж эхэлсэн. Нээсний ажлын утсыг нь хаагдчихагаад бүх дууд шууд мессежүүдийн сонсож шалгаж эхэлсэн. Бас ажлынхаа хуваарийн тэмдэглэлээ тэр төлөлгөөд календарын олж үзэж хаана хинтээ ямар газар одоо уулзалттай байна гэдгийг нь олж мэдээд түүнийг дагаж эхэлсэн. Жишээ нь нээсэн компани дээр одоо тэдэн давхурд хуралтай ч гэдэм үү. Одоо энэ чинь мэдээж том компани юм чинь тэгэл давхар давхар өөр тасгууд нь ингээд өөр байгаа шүү дээ. Тэгээд нээснийг ингээд ямар нэгэн хуралтай эсвэл нэг уулзалттай болох үеэр нь дандаа яг тэр давхурд нь тэр цагт нь шил таардаг түнтэй. Бас ажлын шаардлагаар өөр хот руу нисгэр явах үед нь шил яг тэр өдөр нь адил цагтаар барах уу. Яг нээсний онгоцны хажуугийн суудалтанд плэт аваад хамтдаа нисээд мэдээж альбарын эрт тааруулж байгаа юм шил бол худлаа. Өө ямар санаандгүйгээр хойлын эрт таарад ийна л гэж үжиглээд. Яагаад ингэж тассан гэхээр нээсний нүдэнд нь одоо ойр орхин өртөөд баян гоо хажууд нь байжж илүү өөрөө өртөө татах гад ингэж тассан. Нээсэн дулан л илүү донтойж ажил дээрээ ч баян ажиллаа зогсохгүй гэртээ харах үед нь араас нь семерхэн дагдаг бүр найз охиногоо гэрлүү очихт нь дагаж явсаар агаад Анна эмэгтэй гэрээ аягийг мэдсэн баг. Тэгээ тэр хоёрын гэрээхэн гадаа ажиглаж зогсдог. Тэгээ энэ хоёрыг ер нь баян ингэж дагаж мөрддөг болоод бас нээлснээс салахгүй баян ер нь хаа нь юу гэж ин надтай уулзах уу инкүү тикүү гэдээсэн болохоор нээлсэн сүултээ энэ бүр амар ядрагатай цантай одоо ингэ л өөрөөс нь салахгүй хит өөртөнд онтоод байгаа юм бидрэмж аваад шилээгээс ер нь баг багаар хүн дээр ч ихлээд илүү одоо Анализа тэр найз охинд анхаарлаа хандуулж эхэлсэн. Тэг үүнийг ч гэсэн хараа шилээ бол шууд маш ихээр уурлаж нөгөө эмтэйг нь бүр ингэ хорсож эхэлсэн. За тэгээд одоо нээсний яаж өөрлөгөө зөвхөн татах вэ? Яаж тэр охноос нь одоо салгах вэ гэж бодож байгаад шилээ нөхөртөө полд манай ажил дээр хайрын гурилжинд өрлжин бүр үгүйсээд бүүн драма болж байна. Эний талаар чи сонсомоор байна уу гэдгийгсэн чинь пол мэдээж их нэртэйг ерөөсө ойр үед айгу хүндийн харцатай байгаа болохоор гайгүй ингээл гоё юм хөөм ярмаар ахсан болгоо тийл тагээл айгу гоо найрсгэр хүлээж авсан. Тэгээ хэлэхдээ гурван өөр нэрлэж байгаа хгүй манай ажлын найз эмэгтэй байд юм аа. Тэр найз минь одоо надад бүх юм ярьдаг. Тэр нэг залуутай уулздгийн хамтдаа ажилладаг. Тэгсэн чинь тэр нөгөө залуу бас нэг өөр хүүхэнтэй уулздаг найз охинтой болж таарсан. Манай найз тэр залуутай бүр үнэхээр хайртай болчихсон. Тэгээд нөгөө хүүхэнтэй гэдэг нь мэддээд бүр нэлээд сэтгэлснээр унаад тэр залуу энэ манай найзыг сонгох болов уу? Тэр нөгөө найз өхнөө сонгох болов уу гэдэг одоо ерхий детайлуудыг бүгдийг нь нөхөртөө ярьж эхэлсэн. Үүнээсээ хойш хэвчтэй бүр өдөр болгон өө өнөөдөр ч тэр гурийн дунд ийм боллоо манай найз дахиад теглээ гэд бүр нэгт нэгэнгүү тэрний талаар ярьж эхэлсэн ба бүр бэлгийн амьдралын талаар хүртэл яриад манай найз надад зөвлөгөө хүчээгээд асууад наа би юу ч хэлэхгүй гэл тэнгүүд пол сонсож байгаа л үү чи тэгсэн дээр хаа баруун нөгөө залуу нэг хаах танай найз чинь ингэсэн дээр гэсэн юм зөвлөгөө өгөөд өг ёо тэгэхээр одоо энэ өдөр болгон ярилцаад байгаа сэдвүүний эрт мэдээж пол эхнэр нь өөрийг нь араар тавьж байгаа бүх юмныхаа талаар яриад байгааг төсөөлөвчгүй яг үнэндээ одоо өөрийнхөө тэг нээлсэнтэй яаж унтчихвтэ юу болсон үйл ойлголцол гэд бүхний яриад нээлсэн өөрийг нь биш тэр нөгөө найз өхнө сонгоод намаа тоохгүй байх вэ яах ёстой вэ гэд нөхрөөсөө асуугаад исэн баг супер арай арай. За 2002 оны намар гэхэд шила нөхрөө араар нь тавиад нэг жил болж байх үе нээсэн бүр шилагаас залхаад салмаар байгаагаа түүнд хэлсэн. За үнээсээс шила бол бүр нөгөө найз өхнөгөө нь бол бүр маш ихээр үзээ хадаж эхлэв. Тэр эмгтэл бит хоёрын хооронд одоо ингээд салгах тийм шалтгаан болоод байна гингүтэй. Маш аимшигт төлөвлөгөө боловсруулгаар шийдсэн. Ингээд 2001 оны 11 сарын 8-ны өдөр бол нээсэн найз охин Анализагийн гэрт нь хонжисэн үе. Ингээд тэд өглөө сэрээд 5 дахь өдөр байсан болохоор Анализагийн хувьд бол гэрээсээ 5 дахь өдөр болгон ажилладаг. Тимээс гэртээ үлдэж харин нээсэн ажилдаа явахаар өглөө 8 цагт гараад явдаг. Энэ өдөр бол бүх зүйл ингийн нэгэн хэвэн өглөө болж эхэлж байтал удаачгүй түүний гэрээ алгыг бол нэг хүн тогшоод онгойлгосон чинь шилээ зогсож байсан. Тэнгүүтээ шууд түүний гэрлүүнд хүчээр яжж агаад тайрч ороод хутга хачирсан байснараа эмхтэйг хаан л хотголж болохоор тэр бүх газар нь хутгалж эхэлж тайрч эхэлсэн.
Мэдээж Ана эмэгтэй юу болоод байгааг ойлгоц зөхгүй байгаад ингэж дайралтанд өртөж байгаа хэрнээ аль болох хүүрээгөө хамгаалах гэж шийлээтэй ноцтолтойж гарандаа ч шархаа авч байрлтажсэн жишээлээ гадраас толгойг нь цохих хатуу зүйл олоод шууд Ана эмэгтэйгийн толгойг хүчтэй цохиж нэмж хутгалснаар Ана харамсалтайгаар нас бардаг. Хөөрхөн эмэгтэй 9 удаа нүүр хүзүү цээжиндээ хутгалуулж толгойдөө хүчтэй цохиулсан хэмтлүүдийг аваад нас барсан. Ингээд хэргийг хийчээд шил хийсэн хэрэгтэй бол баригдахгүй тул эхлээд очихдоо нэлийн бэлтгэлтэй оцсон. Бэлэн өмсөд, үсээ унгахгүй ч үсэндээ торон малгай өмсөд, хэргийн газар ямар нэгэн өөрийг нь олж болохоор хэд мөрийн баримт үлдээхгүй гэж хичээж бүгдийг хийгээд дээрэс нэмээд цагдаа нарыг төөрөгдүүлэх гэж Анагийн гэрээс гараад хамгийн ойрын утасны бүхэгнээс 910 нэлүү залгаад нэг залуу манай хөшөөх рүү дайраад багш байна. Би тэр хурш эмэгтэйгийн нэрийг мэдгүй түүний гэрлүүнийг эргэтэй орж явахыг би харлаа. Дотроос ойрлогч юмэг гарсан. Тэр 105 дотод амьдардаг гэж хэлээд өөрийнхөө нэрийг хэлээгүй. Ана эмэгтэйгийн гэрийн хаягийг нь хэлж өгчөнгөтэй уцаад алсчдаг. Ингиж ярихт бол нилийн айсан, сандарсан тийм худлаа дүр үзүүлж 917-өөр залгасан. Тэг өнгөө уцаад алсчингууд нь 911 дээр оператор нь эргээ тэр дугаарлуун залгасан ч уцаа аваагүй. Тэг мэдээж энэ уцасны бүхэйг болохын сүлд мэдсэн. Ингиж худлаа айд сандарсан хүртээс най завсан хүн болж жүжиглж ярчаад шууд ажил руугаа явдаг. Цагдаа нар удалгүй анализ эмэгтэй ингэрт ирэхэд орон сүзэн нь албатан нэвтэрсэн дэрмийн гимт хэргийн шинж тэмдэг илрээгүй дотогш орсон чинь үүднээс нь л эхлээд битүү имх замраагүй олон зүйл доош унаж шидэгдсэн тавилгнууд нь хугарсан хүмүүс барьцалдаж нотолсон мөртөө мөн битүү цус болчихсон нас барсан Анны эмэгтэй цогцох газар хөвтөж байгаа аимшигт дүр зурвалыг олж харсан. Шууд л хэргийн газрыг шинжилж эхлээ. Тэндээс хэрэгтэйг олж болох ямар нэгэн уул мөр, баримт хайж эхэлж, газар туссан цусны талбнуудыг нэг нэгэнгүү шинжилж үзээд, за яг үүн дээр болохоор алуурчинтайгаа хохирогч харвас нэлийн тэмцэлтэйж гэр орны юм болсон байгаа юм чи. Хэрэгтний биед бас ямар нэгэн байдлаар жижиг том гинтл бэртэл авч цус гарсан. Тимээс ДНХ нь үлдсэн байж магадгүй гэж нарийн шинжилж эхэлсэн мөлий. Тэгээд тэдний гэрт нэлээд хэдэн цаг мөрдлөг шинжилгээ явагдаж байх үед нээлсэн найз охинд хурж ирсэн. Эрэнгүүд нь цагдаа нар одоо найз охин нас барсан алуусан байна гэд хэлсэн чинь нэлийн хачирхалтай нээлсэн бүр ерөөсөө тэгж амар шокнд орсон, реакшн гаргаагүй. Тэг бүр яг юу басын, манай найз охин яаж алуусын, ямар хүн ингэсэн гэдэг бүр нэг ч асуултыг асуугаагүй. Бараг л ийм зүйл болсон байхад түүнд ямар ч хамааралгүй юм шиг тийм байдалтай хүлээж авсан цагдаа нарт одоо тухайн үед шууд л маш сонин сэжигтэй санагдсан. Тэнгүүтээ дараа нь штэ нээсэн үүнд ийм зүйл болчлоо гэдэг сонсон гутаа өрөөлөн ороод унтаад өгсөн баа. За ингэж унтахыг нь хараад бол мөрдөгчдийн нүдэнд бол бүр номерны сэжигтэй этгээд бол энэ найз л байна гэж үзээд түүнийг хилц рүү авч явж байцааж эхэлдэг. Очоод мэдээж чи хаана исэн бэ? Юу хийж исэн бэ? Сүүлийн үед ер нь тоорын хаалцсан ямар байна? Чи өөр хүмүүстэй уулздаггүй? Одоо хуч найз охтууд чинь ямар ямар хүмүүс байсан бэ гэх мэтлээ маш олон асуултуудыг асууж эхлэхэд бол нээсэн би ерөөсөө юу ч мэдээгүй өглөө ингээл ажилдаа гараа авсан одоо ингээд ирж байна. Би ол юуч мэдхгүй байна гэж хэлээ. Дээрээс нь хуучин найз охин мохин одоо тэдний хадалаар мэдээлэл өгөхдөө хамгийн гол нь шилэгийн талаар үсээ хэллээгүй яа. Тэгэхээр найз охин араар тавьдаг байсан гэдэг мэддүүлэхгүй тулд нуусан ба. Тэгээд угаасаа ингээд байцаалтаа өгдөөд нээлсний хэлснээр хаа байсныг шалгахад мэдээж ажил дээрээ байсан. Тэгээд ажлынх нь камеруудыг шалгасан чинь яалтчгүй хэрэг гарах үеэр ажил дээрээ яг байсан болохоор түүний сэжигтний тоноос хасаад ингээд суллаа явуулсан. За дараагийн одоо ингээд сэжигтэн гихгэр хүн юусэн ингээд байхгүй гэрт нь ямар ч тийм хүний одоо үүр ДНХ ч юм уу алдахгүй байхгүй. Тэгээд цагдаа нарууд яхаа мэдхгүй мэдээж ганц байгаа зүйлэн дээр 911 руу залхаж эргэтүүн гараад явсан гэд тэр хуршин ярьсан тэр хүн байхгүй. Тэгээд хэрэв үнэхээр хуршин ярьсан бол мэдээж яг ямархуу царайтай те хэр өндөрийн ямар арьстай ямархуу эргэтэй хүн тэдний гэрээс гараа явсныг лавшруулан асуумаар байсан. Тэгээд тэр хуршийг хайсан болч юусэн олтоогүй. Ийм болохоор хэргийн сэжигтнийг олоход мөрдлөг бол ерөөхдөө нэлээд мухардчихсан. Ингээд шилээ ол тухайн үед энэ хийсэн хэрэгтэй ерөөсөө баригдаагүй. Бүр ерөөсөө ямар ч хүн шилээ хийсэн гэж бодоогүй. Тэдэг шилээ найз охинд нь муу зүйл хичлээ гэж ерөөсөө нээлсэн бодоогүй юм шиг байна тэгэхээр. За ингээд анализаг нас барсны дараа шилээ бол нүгүү арга залаа гаргаж эхлээд нээлсэнд ямар зүйл болсон гэдгийг сонсоод яг тухайн үед чинь нээлснийг найз охинтой гэдгийг нь өөрийгөө мэдсэнийг нээсэнд хэлээгүй баа. Тэгсэн хэрнээ одоо нээлсэн мэдсэн юм уу хоорондоо ярилцсан юм уу мэдхгүй ямар ч тач нэг иймэрхүү гашуудсан байгаа үед нь шил ол аль болох хажууд нь байж түн сэтгэл санааг нь дэмжих гэж тэг ингээл халамжилсаар байгаад эргээ тэр үүрхэд эхэлсэн.
За Анна эмэгтэй нас барснаас 4 сарын дотор бол нэлээд хідэн удаа шилэн хөртөө нөгөө манай дүү ирнэ гэж хамгийн минь ахуулж явуулаад бодол хоноосон. Инкээр одоо нөгөө хамгийн анх удаа ингэж явуулж эхлснээс хойш те бүр бүхэл бүтэн 2 жил өнгөрсөн ба. Энэ 2 жилийн хугацаанд нэлээд олон удаа Пол хамгийн маа одоо аваад ингэж буудлаар хонж явж байгаа хэрнээ. Одоо бүр ингэж сүултээ төвчгэй байж байгаа хгүй. Тэгээ сүултээ шилээд за би одоо ингэж дахиж явж чадахгүй. Хэрвээ дүү чи манад ирмээр байгаа бол надтай танилцуул, намайг байхад хурж ирүүл. Хэрвээ танилцуулмаргүй байгаа бол манад ирж болохгүй гэж хэл. Ямар ч байсан би дахиж ингэж хамгийн юм авч явж нааш ташаа явж буцаж чадахгүй ээ хүсэхгүй байнаа гэд хэлсэн чинь Шилагийн хувьд за одоо би ингээд нээлснэг гэрте авчиж болохгүй маань одоо ингээр манай энэ нөхөр Пол бүр ингээд надад амар миний одоо хайртай үнтэй уулзахад садаа болж байна гэж бодож эхэлсэн. Би нээсэнд хайртай нөхөртөө хайргүй тэр надад хамаагүй тэгээд одоо ингээд нээсний гэрте авчирч болохоо болцсон юм чи одоо яах вэ гэж бодож эхэлж байхгүй тийм үүтэй нөхрөөс хэрвээ салах юм бол мэдээж хоёр дахь удаага бүр нөхрөөс салж ийн гэд бүр ээж аваахын хувьд гэр бүлийнхнийхээ хувьд шившигтээс найдан тэгэхээр ерөөсөө салж болохгүй маань гингүүтэй өөр арга сэтэж эхлээд Полиг алахар шийдсэн. Ингээд 2003 оны 3 сарын 22-ны өдөр Анна эмэгтэй хүнөөсөөс 5 сарын дараа Шилаа нөхөртөө хоёулаа нэг тоглоом тоглоё. Нэг нэгнийхээ гарыг нь гавлаад нүдийг нь боожогоод юуч байж болно? Одоо янз янз зээд зүйлс биен дээр чинь тавьж хүргэж нөгөө хүн нь юу хүргэж байгааг нь таадаг тоглоом. Шалдан байж байгаа тиймэрхүү нэг тийм тоглоом тоглохыг санаа болгосон. Үүнийг сонсоод Полд бас нэг сонин санагдчихсэн ч гэсэндээ угаасаа сүлээд тэдний гэрлэлт хүндий хоорондоо жолоктой юм ярихгүй байгаа болчихсон. Эхнэр мээн одоо ингэж надтай гоо тоглоом тоглоё гэж амж тэ энэ баг шалдан малтан байгаа юм чи амар тийм гоё нэг секси тоглоом юм байна гэж бодоод тоглоё гэж зөвшөөрсөн ба. Тэгээд эхлээд Шила нүдэ болгоод Пол түүний бидээр камер янз янз тийм хатуу тоглоом эдэр тавиад Шила ерөөсө таахгүйсэн болохоор за за ерөөсө хойлоо ерөөс солигдё одоо чи гава зүгэд нүдэ би чамаар таалгая гэж Шила хэлсэн. Хид хитэн зөөлс түн дээр тахуд бол бүгдийг нь нөхөр нь таа чадаадсан болохоор Шилаа өө ямар сайн юм бэ чи ээ сайн тоглож байна энэ тоглоомыг одоо тэгвэл би сүүлийн нэг зүйлээ тавья гэд галтгоороо гэлс оронготой эргэж хурж ирэхдээ яаж тэр бүр хутга аваад ирсэн за тэгээд нөхрийнхөө цээжинд бүр шууд хоёр удаа хутгалчихсан. Нүдэ болгоцсон гавтайгаа Полийн хувьд тухайн үед одоо юугаар биеийн гимтэйч вэ юу болчихоо гэдэг юусе ойлгоогүй шокнд ороод бүр ингэ гайхаад Шила энэ юу болчихоо миний хүлээг талаад надад туслаач би бүр амар өвдөж байна гэж хэлсэн чинь Шила үу яана энд чи тусалж штэ би санаандгүй ингэчлээ ямар балаа юм бэ гэж бүр ингэ хутлаа сандарч эхэлж үжилж эхэлсэн. Пол тэгээ шүү чи миний гавыг талаад өгөөч гэсэн чи Шила яана би түлхүүрөө нь олохгүй байх гэж хаасайгүй ингэ хутлаа хайж байгаа юм болол тэгээд 917 шүү залгаараа гэд хэлсэн чинь Шила худлаа ихтэй уцаа гаргаж ирэнгүүтээ 910-лөө залгаж байгаа дүр үзүүлээд туслаарай хурдан тусламж явуулаарай нөхөр бит хоёр тоглож байгаа санаандгүй нэг нэг гимтэйч эхлэе бидэн туслаарай хурдлаарай гэл амар сүртэй ярьж ийсна одоо яг тэр үед нь Пол түүний харсан нөгөө яг нүднийх нь болтон доошо орсон. Тэгээ за ашгүй нэгэд 910-лөө залгахлаа даа гэж бодсон чинь яг үндэ Шила ерөөсө тэгж яриаггүй зүгээр л худлаа уцаа гаргаж ирээ дүр үзүүлсэн ба. Тэнгүүтээ ирэхгүй ангуутан жоохон үлэнгүүтээ удалгүй Шилаа нөгөө өрөлгөө ороод за би дахиад залгаад гингүүтээ хинөө залгсан гэж нээсэн лүү. Найзал руугаа залгангуутаа зүв зүгээр штэ бүр юу гэж болоог юм шиг нөгөө өрөөнд нөхрөө хоёр удаа хутгалцсан цусалж яахт нь нээсник чи манад орой хүрээд ирэхгүй хойл орой гал итгүүж хилэнгүүтээ уцаа таслаад эргээд нөхрлөөг орсон ба. Энэ үеэр нь одоо гавтай хэвэрэ байгаа Пол 911 яач ба хэрэ ирэхгүй байх юм бол намайг эмгэлэг түргээд өгөөч гэдгийгсэн Шила үе ямар сони юм бэ тэдэнд асуудал гарчихсан юм шиг байна холбоо тасарчлаа гингүүтээ за за одоохон би тэгвэл хуцанраа өмсөөр бэлдээт гингүүтээ бүрэн штэ амар удаа хуцаа өмсөөд нэг бол машиныхаа дэлгүүрийг олохгүй нэг бол гавны чин дэлгүүрийг олохгүй байна бүх юм ингээ олохгүй байна гэж хамаг цагаа амар алдангуйтай арай гэж нэг машиндаа суулгаад эмгэлэрөө хөдөлж байгаа хгүй тэнгүүтээ замдаа би буруу зам руу орчлоо буруу эргэлт хийжлээ гэж албаар цочирдож сандарсан болж жүжиглж байгаад удаж байгаа нөхрөөгөө угаасаа тусаалтад утаггүй насарч хаа гэд ингээд цаг алдаад яваад исэн бохоггүй хүлээгээд тэг Полийн хувьд машины 10 савдалт хүнд гимцэн ч гэсэндээ ухаан санаатайгаа ингээд яваад байгаа. Тэгэд чи яагаад байгаа юм бэ? Тэр урдан имлэрүү намайг аваачид өгөөч би ингээд өвдөж штэ цус гараад байна гэд хэлсэн чинь хүл өтөн одоо шаргацснаас нь хойш нэг цагийн дараа нэг юм имлгийн бараа харчаа.
Тэнгүүхтэй шил ад зэвүүн шууд урдлын эмнэлгийн тэр хаалган дээр нь биш, эмнэлгийн бүр байшингийн хойно нь машины паркны тэр хэсэг рүү очиж цогсонгуйтаа машинасаа буугаад арын алгыг онгоолгоод нөхрөө одоо ингэж буулах чам шиг дүр үзүүлэнгүүтээ нөгөө нэг гэртэ бахта хутгалсан тэр хутгаа аваад гараад ирчихсэн. Тэрүүгээрээ дахиад нөхрийнхөө цээжинд нэг удаа хутгалсан. Яг энэ үед Пол бол за энэ намайг альпаар алах гэж ингэж байгаа юм байна гэдгийг яг ухаарад 3 удаа цээжиндээ хутгалуулсан ч гэсэндээ хамаг хүчээ шахчихагаад шийлэдэ тэнцэлтэж барьцалдаж эхэлсэн тэр хоёр машиныхаа гадаа азар эмхлийн хитэн ажилчид цайны цагаараа гадаа одоо юм юм хийгээд сууж байсан болохоор тэднийг хараад гүүж ирсэн чинь шийлээ ошууд өө хүмүүс ирж байгааг нь хараад зүхтаад яваад өгчдөг. Харин Полиг ол яалтад тосонж үзүүлэхэд бол эмлэрүү татуш авч орсон. Азар Пол хүнд гэмтсэн ч гэсэндээ хагалгаанд орсны дараа амьд үлдэж идгэж чадсан мэлээ. Мэдээж эмнэлгийн ажилчид бол шууд цагдаа дутсан. Тэгээд цагдаа нар болохоор нөгөө эмчтэй нь ярихад Пол хүнд гэмтсэн байна. Гэтэл хагалгаанд ороод ерөөхдөө бол зүгээр болно гэд. А ерөөхдөө тэр нөгөө нэг юмнуудыг асуучихсан мэс юм лээ. Тэгээд шилэг хаах хаалтандаа гараад удаачгүй шилэг бол байрж авч түүнийг байцааж эхэлсэн хэлцдэр. Цагдаа нар энэ үе дээр нэлээд зайл гаргасан. Эхлээд шилэг өвдөж байгаа нөхрөө дахиад нэмээ хутгалцсан юм чинь за одоо ер нь бол бараг өгчих байхаа гэж бодсон байхгүй. Тэнгүүт нь цагдаа нар за ерөөсөө түнд төхөрч амьд үлдэн гэдэг хэлэхгүй байж байгаа. Төхрийн чинь биеийн байдал бүр маш хүнд байдал байгаа. Тэр удахгүй шархаад хэлэхгүй бас барах байхаа. Юу басан юм бэ гэд шилэг асуусан чинь нөгөөх нь бараг баярлсан байдалтайгаар өөстэ бүр амар өөртөө ихтэй. Бид хоёр ингэ тоглож гисэн чинь ингээд та санаандгүй зүйл болцсон. Би эстэ нөхртөө туслах гэж нэлийн хичээсэн. Тэр мэнь одоо яагаад ийм болчихоо гээл амар зүжиглж байгаа хгүй. Тэнгүүт нь удаачгүй цагдаа нар за яг үүндээ нөхөрчин бол би ийм байдал нэлийн гайгүй болно. Алханд ороод утахгүй зүгээр болчихно гэдгийг хэлсэн чинь шилээ шууд хэлсэн юмаа өөрчилчихсэн маа. Ингээд угаасаа бүх юм тодорхой. Шилээ альбаар нөхрөө хүнийхийг завдж байгаа нь ил харагдсан. Тийм болохоор шилээ диалог одоо альбаасаар нөхрийнхөө аминд санаатай хүрхийг завдсан хэрэгээр баривчилж авсан. Мөрдөгчд шилэг цайдаа шалгаж эхлэв. Түүний утсыг шалгасан чинь Нэлсэн гэдэг эрэгтэйтэй бол бүр байнгын холбоотой байсан болохыг мэдээд шууд тэр Нэлсний гэрлөө нь явж очсон байхгүй. Тэгээд хаалын төгшөөл харахад Нэлсний өв цагдаа нар ирэхээр нь нөгөө Анализагийн үхлийн талаар түүнтэй юм ярихаар ирж байна гэж ойлгоод тэрийг хэлсэн чинь яг тухайн үед мөрдөгчд аа за одоо энэ уулздаг хүнийхэн найз зөхнөн ингээд сайхан алуулсан юм байна. Тэгэхээр тэр юм битгийн ч гэсэндээ үхэлт бас энэ шилэг бас одоо түүнийг ал хангалттай ийм шалтгаанууд байгаа юм чинь алсан гэж магадгүй байна гэдгийг анхудаа ойлгож эхэлсэн. Тэгээд 2004 онд Шилагийн нөхөртөө халтсан Кэригийн шүүхурал болж түүнд шүүхээс л 25 жилийн хор хайлыг өгсөн. Харин Анна-ийн битэн хэргийн урдлахаар цагдаа нар яг Шила түүнийг хөнөөсөн гэдгийг ерөөхдөө ингээд гадарлаж байгаа ч гэсэндээ бүр яг баттай нотлохоо хэрэгтэй байсан. Тэгээд бүр тэр нотлохоог нь олоход бүр бараг хэрэг гарснаас 5 жилийн дараа яг бүр нь одоо нотлохоод олж чадсан юм билээ. За тэрнээс нь дуурдахад Ана эмхтэн гэрийн яг хэрэг гарсны дараа нойлын өрөөнд нэг туссан цусны толбноос шилэгийн ДНХ-ийг олсон. Тэгээд яг хэрэг гарах үед Пол хэлэхдээ тухайн үед шилэг гараад зүчгсэн байсан гэдгийг хэлсэн. Тэгээд яг шүүхурлын үеэр болохоор шилэг хэрэгээ тайлбарлахдаа өө би зүгээр нохооны лаз тийм хоол онгойлгож байгаад хуруугаа зүссэн юм аа гэж тайлбарлаад тэгээ яг энэ Анне Лиса эмхтэн нөгөө нэг одоо алхат буруутгаж байгаа энэ шүүхурлаараа болохоор шилэ өөрөө өөрийгөө өмгүүлэхийг хүссэн. Тэгвэл өөрөөгөө өмгүүлж байгаа юм чинь тэр нөх хуучин гэсэн нөхөр Пол болоод уулздаг байсан дээр Нэлсэн тэ өөрөө асуултуудыг асуугаад тэдний одоо хэлж байгаанд өөрөө өөрийгөө хамгаач юмнуудаа хэлээд авахгүй шүүхэд. Тэгээд нэмээд нөө хэрэг хичээд 911 лөө хөршин байна гэд залгасан штэ тэрийн мөрдөгчөөд яг одоо айл хаан амьддаг хөршин вэ гэдгийг олж тогтоо чадаагүй. Дээрэс нь нэг тэр хавд нь байдаг бүх хөршөөдтэй тэр 911-ийн дуудлага хийсэн эмхтийн хоолойтой таарж байгаа хүн юусэн олтоогүй мэн л та. Тэгсэн одоо энэ шил ачин өөрийгөө өмгөөлж байгаа учраас маш их одоо юм юм ярьж байгаа шүүхэд. Тэгсэн яг тэр дуудлага хийсэн эмхтийн хоолой шилэг ихтэй адилхан байна гэж тогтоосон юм лээ. Ийм одоо нотлохоонуудаар Анализа эмхтэн гимт хэрэгт аллагд шилэ буруутай юм байна гэж шүүхээс үзсэн. Тэгээд түүнд 2008 онд болсон шүүхурлаар өмнө нь 25 жилийн ял авсан байсан дээр нэмээд 50 жилийн хор хайлыг өгсөн юм билээ. За ингэж нэг одоо шилэ хийсэн эргүүд нь баригдаж хор хайлаа авсан. Тэгээд тэрээр яг энэ Анализа эмхтэн хэрэг дээр болохоор би буруугүй гэж нэлээд одоо шүүхэд гомдол гаргасан юм билээ. Тэгтээ тэд нар бүгдээрээ буцаагдсан.
Энэ Шилагийн эмгтээгэн хувьд бол нэг хэдий айгүй ухаантай, хичээнгүү, тэг ингээд ажил төрөлтөө сайн, тийм ч гэсэндээ заримдаа түүний ойр дотны хүмүүс, хамтдаа ажиллаж байсан хүмүүс ер нь түүний дүгүн чиглэлтэй их бардам, өөрөөс нь илүү тийм ухаалаг биш, боловсрал доогуур байгаа хүмүүстэй айгүй тийм доогуур харж харьцдаг. Түүнтэй хамтдаа одоо харилцах тийм ч амар биш байдаг. Хүснээ ахын тулд юу ч хийгээс буцахгүй гэж хэлцгээсэн байдаг. Тэ ер нь ямар нэг юм донтол бүр яхаач буцахгүй их хартай, баян худлаа ярьдаг, тарих угаадаг ийм сайкопат эмэгтэй байна. Тэ одоо энэ ээж аав нь өөрийг энэ одоо нөхрөөсөө салвал их хүртэ байдалд орно гэдэг байгаа хэрнээ одоо ингээд бүр тийм байдлаас байхгүй тийм ингээд бүр алуурчин болохоор чинь бүр тэрнээсээ хэд дахин илүү шившгтэй баймаар юм тий. Иймэрхүү одоо шалтгаанаас болоод нөхрөөсөө салмааргүй байгаа болохоор зүгээр санамсаргүй одоо тоглоом тоглож байгаад альчи гэж бодсон гэхээр бүр амар сэнө. Тэгвэр нөхртөөгөө яриад салалтаа тий бүр ингээд ээж аамаа одоо юу гэж бодох нь яах втэ тэгэл нэгэндээ насан турсан өөрөө өөрийнхөө амьдралыг аваад явж байгаа хүн бол амар утгахгүй санагддаг. Дээрээс нь тэр нөхртөө өөрийнхөө тэр нууц амрынхаа одоо яадаг гэдэг байсан хамаг деталлаа яриад идэг байсан бүр нөхрөө ямар амар тийм доромжлж байгаа тийм санагдсан. Тэр нь бодохоор угаасаа л нэг хуурсан хүн дахин дахин хуурдаг гэж шилэг өвдлөхоор нөгөө анхны нөхрөө хуурн байж Полтой үерхэж байгаа л Полтой л өстэй хайртай нөхртөө айргүй гэл бичсэн. Полтой хурмаа хийгээл нэг жилийн дараас нэхлээд ингээ өөр хүнтэй болоод эхэлсэн. Бүр ингээ засаршгүй мэхлэгч. Тэгэхээр миний бодлоор бол угаасаа нээлсэнд одоо ингээл хайртай яртай гэл Поло салахын төс байгаа штэ. Тэнгүүтээ нээлсэндээ агуулал ингээл бүх юм ингийн болол сууч чадлаа гэхэд айвал дараа нь дахиад нэг өөр хүнд хартай болол хуурхал байсан байх гэж бодож байна. Тэгээ энэ хэрэгт бол бүр хамгийн бүр харамсалтай хүрхээлтэй хохирогч бол мэдээж анализ эмхтэй бүр ямар ч хинт ч гэм хор хийгээгүй бүр ингээд гим зэмгүй эмхтэй ингээд алуулчих жоохгүй бүр иште нас бартлаа найз залуу нүүрийг нь хуурж ирсэн гэдгийг ч мдээгүй хин гэрт нь яах гэж түнлөө дайрч орж амиг нь хөнөөсөн ч гэдгийг мдээгүй гэхээр бүр үнэхээр хүрхээлтэй. Тэгээ тухайн үед хэрвээ яг нээлсэн шууд цагдаа нарт би ингээд анаг араар нь тавьдаг байсан юм аа Шила гэдэг эмэгтэйтэй уулздаг гэдгийг хэлсэн байсан бол алуурч нь бол маш хурдан байрагдах байсан баг. За бас энэ хэр дээр нөгөө нээлсэн чинь нэг анаг алуусан гэдэг сонсон гута тухайн үед унтаад дээрэс нь ямар ч реакшн гаргаагүй юу ч асуугаагүй гэсэн шүү дээ. Тэгэд энэ тал дээр болохоор бас хүмүүс нэлээ одоо зарим хүмүүс бол за энэ бол бараг л Шилатай ярьж байгаад найз өхнөө алуулсан юм шүү. А нэг бол бүр нээсэн амар тийм найз өхнөө хайргүй гаргасан реакшн ингээ хүмүүс таалагдаагүй байхгүй. Тэнгүүд зарим хүмүүс болохоор яг үндэ ингээ надад ингээ амар хэцүү зүйл тохиолдсон дараа би зүгээр л унтмаар эс яа гэхэд бүр хитрхийн шоконд ороод хитрхийн ингээ гашуудсан байх үедээ одоо энгийн хүмүүсийн гаргадаг одоо энгийн гэх юм уу ерөөдөө дийлэнх хүмүүсийн гаргадаг реакшны биш шал өөр ингээл бүр татгшоогоо ямар ч хүнээс ингээд юу ч асуудаггүй юмач хэлдэггүй үйлдэгчгүй тэгээ баран ингээ унтаад өчтөг тийм хүмүүс байдаг инэ. Тэгэхээр бас ямар нэгэн бүчтэй цохол тахаар мэдээ сонссон гашуудалтай тийм үед хүн хүнийг гаргах тийм реакшн нь бол маш өөрөөр байдаг юм байна. Зарим хүмүүс бол бүр ингээд хэцүү байгаа, стресстэй байгаа үед ерөөс огт унтж чаддгүй бол зарим нь бол зүгээр шууд ингээд унтахыг илүүд үздэг. Тийм бид юм ээ. Тэгэхээр одоо нээлсний хувьд анализаг алуусан гэдгийг бол шилээгаас мдээгүй тэгээ шүүгт нэг шилээтэй ингээд байсан тэгдэг байсан ингээд хамаг юм аа ямар ч юм хийсэн. Бүр яг л шилээгийн өөрөх нь нээлсник алдахгүй гэсэн анаг хорсож тэгж хийсэн тийм гэмт хэрэг. Тэгээ бүр нөгөө хийсэн хэрэгтээ барьдаг үгэнгүүтээ дараа нь бүр 5 сарын дараа нь хөрөө хөнөө гэсэн бодолтой одоо бодол эхний хэрэг мэн барьдаг юм чи би хоёр дахь удаа ч гэсэндээ маш цэвэр хийгээд нөхрөө санамсаргүйгээр тоглоом тоглож байгаа ална. Тэгэхээр одоо яшин Пол нас барлаа тэгээд дараа нь одоо нээсэнтэй суун мөн гэж бодож исэн тэм төлхөө гаргасан гэхээр ёо. Полийн хувьд бол айгүй тийм даруухан гэх юм уу зөөлөн гэх юм уу эхнэрээ айгүйсэн ойлгодог хайрладаг байсан юм шиг санагдчихээн. Тэгээд бүхэл бүтэн 2 жил тэр олон удаа хамаг юм аваад дүүгийн хүргийг гэрт нь ирүүлээ гэж бодсон гэхээр амар төвчээртэй. Тэгээд бүр одоо энэ төвчэрийн сүулт нь 3 удаа хутгалуулаад ийм амир хуурхцсан гэдэг мэдээд бүр амир шоконд орсон баг. Тэгээ нэг ийм нэг сайкопат эмэгтэй хэрэг байна. Тэгээ одоо л шоронда ялаа идлээд сууж л байгаа. Тэргийн талаарх бүх мэдээлэл бол энэ байна. Тэгээд энэ 7 оны дугаар байна. Үгээр өндөрлөж байна. Дараа 7 оны дугаар хүртэл төр баяртай. Гэрлэгийн дугаартай хэвэл эргээд уулзцгаа.
мандида, бютрочи, туги санджи мандида, чукта жизнь чуго. Чумбандере тисен шилго, хара чума индаго, туги санджи мандида, бютрочи, туги санджи мандида, чукта жизнь чуго.